гарган бидний урилгыг хүлээн авч ирж ярилцж байгаа тань маш их баярлалаа. За, яг одоо бол 2021 оны төсвийг эд хэлтэж байгаа цаг үе. 21 оны төсөвт мэдээж хэрэг хамгийн тодор тусгагдах нэг зүйл бол яхаггүй COVID-19-ийн цар тахлын үеийн нөхцөл байдлыг бид бас харгалзах үүрэг хэрэгтэй болов. Эх оны төсвийн хөрөнгө оруулалт зардлын чиглэлд ер нь хэр оновчтой төлөлтийг хийж юм гэж тавтаж байна. Тэгэхээр төсвийн үндсэн бодлого бол тэр чигээр их буруу чиглэлд явж байна гэж хэлнэ. Яагаад тэгэхээр ковид болоогүй үеэр авч үзээ л да. Гэтэл бид бол одоо уулуурхан орлогоос их хэмжээний мөнгө орж ирсэн үеийн зарлага хит их нэмээд байгаа. Тэгэхээр уг нь бол орлого өсөж исэн ч гэсэн бид нар энийг нөгөө тэнцвэржүүлсэн одоо сандаа эсвэл одоо ирээдүйн хөгжлийн сандаач мөнгө хадгалаад зарлага бол ер нь заавал тэр орлого их байтал үл хамааран зарлага бол их төдийлөн их нэмэхгүй байх хэвээр. А гэтэл яаж юм гэхээр орлого тоогоо уйлдуулаад ер нь уулуурхан орлого нэмэгдэнгүүт зарлага бүр тэр хэмжээгээр нэмчихээр уулуурхан орлого багассан үед эргээд нөгөө шоконд орчиж байгаа. Зарлага буулгаж дийлэхгүй ийм нөхцөл байдалд ордог. За энэ өөрөө нэгдэх одоо бас ноцтой асуудал. Хоёр дахь бол ковидын үедээ холбож ярих юм бол дэлхийн улс орнуудын эдийн засгийг харахаар яг ковидын үед орлого нь бүх орнуудынх одоо ерөнхийдөө буурсан тийм ээ голцоо буурсан. Тэгэхээр манай орны одоо эдийн засагч нь ковидын үеэр орлого нь 19.8% одоо буучлаа гэхэд зарлага нь дахиад 18% өсчихөж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ өөрөө маш буруу. Ягаад орлого нь буурсад уг нь бол зарлага буурах хэвээр тийм үү? Гэтэл одоо жишээлхэд Вьетнам бол орлого нь 11% буурсан бахад зарлага ердөө 2.3% нэмж байгаа. За тэгэл бусад орнуудын би бас яг энэ юг авчирлаа л да. Киргиз гэхэд 17% орлого нь буурсан бахад зардал ерөөсөө 0.48% өсөж байгаа. Тэгэхээр энэ орнуудыг харахад манайх шиг ийм замбраагүй орлого нь одоо 10-20% буурсан бахад зарлага нь 10-20% өсдөг одоо ийм төсвийн бодлоготой орн байхгүй байна гэсэн. За дээрэс нь одоо зүгээр чептер хоёлаа гэрээ эзэгтэй тийм ээ. Зүгээр айлаар л яриа л да. Ян зүрийн хүнд тоо ярихаар бас иргэд маань ойлгохгүй юм. Тэгэхээр бид нар яадаг вүлээ орлого багассан үед яг уу зарлага айл болохоор багасдаг. За дээрэс нь хүн одоо зээлийн байртай байна гэж бодоё тийм үү? Ипотекийн зээлтэй ч юм уу байртай, зээлийн байртай байхад тэр айлын орлого бас багассан байхад бид нар дахиж нэмж одоо олон орон сууц энтэн зээлээр авах тийм зүрх хөрөхгүй штэ. Яг л айлын гэтэл өнөөдөр энэ их олон төсвийн шаардлагагүй бүтээн байгуулалтууд бол маш их хэрэгтэй. Энэ бол өөрөөс шууд бол сонгуультай холбогдож байгаа юм сэдвэл дээ. Сонгуулийн өмнө маш хэмжээний одоо байшин барилгыг төсөвлөөд тэндээсээ одоо юу гэдгийг тодорхой хэмжээний мөнгийг гаргаж одоо сонгуультай зарцуулдаг энэ бол байна. Нөгөө тэгүр ерөөсөө л гишүүн болгонд даргын төсөв болчиход байна шүү дээ. Одоо Хинтэн аймагт ихэд ямар ч шаардлага төр бэрхийн уурхайн музей гэдэг одоо ичнэн тэр бом чинь зөв зөвөр байж исэн музейгээ дахиад нураачдаг. Гих мэтлэн одоо энэ шаардлагагүй музейн барилгад бол үнэхээр их мөнгө зарчих. За бид бол яг ийм үед ямар зүйлд мөнгө зарах хэвээр гэхээр үндсэн голцоод хоёр чиглэл зарцуулах хэвээр. Өөрөөр хэл за мэдээж өрхийг дэмжсэн одоо бодлого байх хэвээр нөгөө төгөр үйлдвэрчлэлтийг дэмжсэн тийм үү? Буцаад бид нарт одоо орлого олох хэрэгтэй. За эсвэл одоо ирээдүйд одоо аял жуулчлал хөгжүүлэх ч юм уу тий дотоодын аял жуулчлал ирс нэмэгдэж шít гэтэл дотоодын аял жуулчлал хөгжүүлэх тэр байгууллагуудад одоо зээл хөнгөлтэй зээлүүд энэ бүх зүйл за ажлын байр хамгийн чухал тэр ажлын байрыг нэмэгдүүлэх одоо жижиг дунд үйлдвэрүүдэд одоо их хэмжээнийхээ зээлийг өгч энэ чинь эргээд төлөгдөх юм сэдв а гэтэл яаж юм хэр нөгөө л ийм одоо ямар ч мөнгө авчрахгүй төсвийн хөрлгийг зүгээр өрн таран хийж байгаа юм зүйл зарцуулаад байгаа л да. Тэр учраас энэ өөрөө маш том одоо сөрөг үр давар авчна. Одоо ингээд одоохондоо бас мэддэхгүй байна л да. Гэтэл одоо 21 оны онд бол энэ бол одоо их хүчтэй эдийн засгийн том одоо цохилт болж орж ирнэ гэж бодож байгаа. Аа. Эрүүл мэндийн салбарт бас нэлээд их мөнгө төсөлж байгаа шиг харагдана л да. Одоо түүхэндээ байгаагүй 1.4 мэдээг зарцуулахаар ингээд оруулж гисэн байна л да. Мэдээч хэрэг цар тахал бол онцгой тэм цаг үеийг авчирч байгаа гэдэг утгаараа бас болж байгаа хаа. Нөгөө талаараа бас эрүүл мэндийн салбарын дээр хүртээмжтэй байдлыг нь сайжруулах ч юм уу, системийн үнэн өөрчлөлтийг хийх тал дээр бас учир дүгнэлттэй байгаа гэдэг нь юм. Тэр та юу нэг бодлоо. За тэгэхээр би өөрөө бас энэ салбарын нөх хэд хэдэн одоо хууль эрх зүйн орчин дээр ажиллаж байсан болохоор энэ салбар одоо яг яавал зүв явах вэ гэдэг дээр бас өөрийнхөө бодлыг илэрхийлээ. Жишээлхэд манай улс нэг ийм л одоо сүүлийн үед нэг
хөрөнгө оруулалтын ажиллаж байгаа. Ерөөсөө бүх юм аа л одоо улсын имлэг рүүгээ л ингээд тэгээд улсын имлэг барьна, улсын амлагийн одоо хүмүүс бэлдэнэ гэдэг. Ерөөсөө нөгөө хувийн салбараа ингээд эрүүл мэндийн салбар дэмжихгүй байгаа. Бараг одоо энэ ингээд шахагдаад гарч ийн гэсэн. Одоо хувийн имлэгийн нийт 80 гаруй хувь ч одоо үүдэн имлэг гэж ярьдаг. Миний мэдхийн л одоо 10 20 жилийн өмнө тийм байсан ерөөсөө хөвчдөг. Тэгэхээр одоо гой гой хувийн имлэгүүд ингээд бие бол өрсөлдөе гэхээр нөгөө бодлого нь эсрэг байсан учраас ингээд зарим хувийн имлэгүүд бол дампуурч байна л да. Тэгэхээр бид яах ёстой вэ гэхээр гаднаас нь имлэг хараад хувийн хэм мөн улсын хэм мөн мэдэгдэхгүй байх ёстой. Тийм үү? Үйлчилгээ нь бас ялгагдахгүй, өрсөлдөх хоорондоо ингээд сайхан өрсөлддөг. А цаад санхүүжилт бол одоо өөрөөр байж болно. Тийм үү? Улсын имлэг улсынхаа за эсвэл одоо өмчн янз янзын хэлбэртэй байж болно л да. Тэгэхээр манайх бол одоорсо бүх хүмүүс л нөгөө улсын их руугаа ингээд чиглүүлээд байдаг. Дээрэс нь эрүүл мэндийн даатгалын тогтолцоогоо яг зөв одоо менежмент хийж чадахгүй. Одоо жишээлхэд улсад мөнгө байхгүй хахад эрүүл мэндийн даатгалын сан сая 2019 оны үлдэгдлэн 455 тэрбум байж байгаа жишээ. Тэгэхээр бид бол юу гэж оруулж өгсөн бэхээр хувийн имлэг, улсын имлэг ижил тарифаар одоо санхүүжнэ. Тэгэхээр яг өрсөлдөөн бол адилхан болж ирнэ. Дээгэрэс нь нөгөө иргэдэд их ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл хүмүүс ч одоо ингээ улсын имлэгтэр очихоор маш хэмжээний оочер дараалал багтахгүй. Тэгээд үгүй одоо имлэг алга гэж хөөгтүүд нь коридороор хөвчихэйдэг. А гэтэл хувийн имлэг рүү бид нар бас начааллыг тэнцүүлэхэд ийм менежментийн юм л хийхгүй. Тэгэл ер нь бол манайх чинь нэг тийм эрүүл мэндийн салбар нь одоо нэг социализмын үеэрээ ч биш, за зах зээлийн үеэрээ ч биш нэг ийм сонин чиглэлрүүл ажиллаад байна л да. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт өнөөдөр манай эмчнэр бол үнэхээр одоо өөрийнхөө хийх ёстой үүргийг маш сайн гүйцэтгэдэг. А гол нь эрүүл мэндийн эдийн засгийг л бид нар одоо яг зөв болох ёстой. Өөрөөр хэлбэл энэ салбарт бараг эмчнэр гэсэн эдийн засагчид, менежерүүд одоо энэ эрүүл мэндийн салбарын бодлогыг бас сайхан чиглүүлж өгөх ёстой. Энэ одоо 21 оны төсөвт одоо нэг халамжийн бодлого гэдэг тийм тэргээ бас их хатгаруулсан байдлаар хэдийгээр одоо нийт дүн хэмжээ нь харьцангуй бага боловч олгож байгаа байдал нь бол нөгөө зохистой оновчтой эзэндээ очихгүй хэтэрхий хатгаруулсан байртай байна гэсэн шүүмжлээс нэлээд гарч ин. Энэ тал дээр та ямархуу бодолтой байна? Ер нь арчсан нам энэ чиглэлд ямархуу саналууд байна? Тэр арчсан нам бол үе үед мөрийн хөтөлбөртөө юу гэж заадаг вэ гэхээр хавтгаарсан халамжаас татгалзая. Гол нь халамжлах ёстой хүмүүсээ яг олж тогтоогоод энэ хүмүүсээ бүр халамжилсан шиг халамжлаа. А халамж шаардлагагүй хэсгийг ерөөсө халамжаас хасъя гэдэг ийм л бодлогыг баримталдаг. За тэгээд та нар сүүлийн үед бас хэвэл мэдээлэлэр зөндөө гарч ийн улсын хурлын чуулган дээр ч ярьж ийн. Ерөөсө 2.1 одоо бараг 2 сая хүн давхарцсан тоогоор энэ халамж тамрагдж байна гэж ийн. За энэ халамж нэмэгдснээр хөдөлмөр эрхлэлтэд маш сөргөөр нөлөөлдөг. Одоо ингээд компани захирлуудтай уулзаад ингээд эдийн засгийн нөхцөл байдал байгуулгын талаар ихэр одоо компанид нь жолооч хийх хүн, ачигч хийх хүн олдохгүй байсан гэнэ. Яг тэгэхээр энэ халамжийн бодлогоч нь одоо хит хавтгаархаар хүмүүс төдийлөн бас те одоо бага цалинтай ажлыг сонирхолгүй ийм болж байна. Тэгээд сая мөнгөний бодлого улсын хурлаар орж ирэхэд бид нар хүснэгтүүдийг харахад 2000 оны хөдөлмөр эрхлэлт тэс одоо сая биш 2000 оны хөдөлмөртөөс 2020 оны хөдөлмөр эрхлэлт эрс одоо 15% буурсан байж. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо тухайн үед чинь бол харин зах зээлд хэцүүсэн шүү дээ. Хүмүүс ч одоо ажилгүй бүгд төрийн албанаас одоо ингээд чөлөөлөгдсөн, үйлдвэрүүд чи хаагдсан ийм үед харин одоогоос илүү 10-20% илүү хөдөлмөр эрхэлж ирсэн байна. Тэгэхээр одоо яаж яаж хүмүүс маш залхуу байна. Хүүхдийн мөнгөөрөө одоо арх ууж гээ, хүүхдийн мөнгөөрөө одоо гэдгийг ерөөс ажил хийх сонирхолгүй ийм одоо хэсэг бол зөндөө гарсан халамж бол бас их хит хавтгаарсан байгаа. А гэтэл үнэхээр одоо мөнгө нь ханаач хүрэхгүй хэсэг байна шүү дээ. Жишээлхэд сая арчсан намын бүлгээс тэтгэврийн доод хэмжээг 500 мянга болох одоо ийм хуулийн төс санаачилж байна гэд ирсэн та нар бас сонссон баг. Энэ дээр гэхдээ судалгаа хийхэд аимшигтай дүр зураг гарч шүү дээ. Би өнөөдөр бас нэг Facebook-т нэг тийм гунигтай пост тарсан надад айгүй хэцүү санагдсан. Нэг эмэгтэй постлсан байлаа. Ахмад хүн ингээд ерөөсөө мөнгөнд тэтгэврийн мөнгө авахгүй гудамжинд гарцсан. Тэгээд ийм шаварт унтсан ийм оо хоол хүн саягдцсан маш тэрийг ингээд оо цэвэрлээд идэж байна. Тэгээд надад айгүй хэцүү санагц хөрхийн ахмадууд мань яаж яана гэсэн ийм пост үсэн. Үнэхээр өнөөдөр
450 гаруй орчим одоо хүндэтгэр авч байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн 85% нь одоо би өөр энэ судалгаан дээр бүр нэг бүрчлэн одоо ажиллаж байна л да. Тэгэхээр 85% нь 500 мянгаас доош хүндэтгэр авч байгаа. Тэгээ одоо зөвхөн одоо чиптер өөрсөн дээр л бодъё л да тий. Бидний аав ээжүүд жишээлхэд өнөөдөр 300 мянган төгрөгийн хүндэтгэрээр яаж амьдрах вэ? Маш хэцүү. 320 мянга, 350 мянга ханач хүрэхгүй. За яг нэг хүүхдүүд нь нэг монголчууд чинь нэг олон хүүхдтэй тулдаа тэгээ олон хүүхдүүд нь бас аав ээжээ хараад жоохон тэтгэлэг тахш байгаа тийм хүүхэд цөөтэй ч юм уу хүүхэд нь харах боломжгүй хүмүүс бол өнөөдөр маш хүнд байдалтай байна шүү дээ. Тэгээ ялангуяа энэ ахмадууд маань нэг хэцүүн яг нөгөө социализмын үед ажиллаж байгаад ямар ч хоримтлал байхгүй. Хувийн өмч байхгүй. Тэгээ тэтгэрт гарцсан. Тэгээ тэтгэр нь ийм баг тогтогцсон. Өнөөдөр яах вэ? Дээшээ тэнгэр хордоошо газар хатуу. Ийм одоо хүнд байдалтай байгаа. Тэгэхээр арчилсан юм бол энэ тэтгэврийн доод хэмжээг одоо 500 мянга хүргэнэ гэсэн энэ хуулийг санаачилсан байгаа. Тэгээ яг хоо ер нь бол бид олон жил бас одоо ингээд лахмдуудтай хутлаа ярьлаа штэ. Төсөв баахгүй. Тэсэр нэ төсөв нь одоо ингээд одоо яг энэ өөрөө энэ талбайг тойроод н офисуудыг хараа. Ямар мундаг мундаг те төрийн байгууллагын том том офисууд ашиглалтанд орж ийн. Шил тойл хийвсөө тэр ороход бол ерөөсө нүд гэлтмар ийм одоо төрийн байгууллагаас мөнгө байна уу байна. За баахан хэрэгтэй одоо хэрэггүй музейнүүд одоо хэдэн тэрбум. Зөвхөн хоёр музейн зардал 85 тэрбум. Гих мэтлэн ингээд ийм зүйлд одоо мөнгө зарж байна. За дээр дэрэс нь хүмүүсээс шүмжлээд байгаа шүү дээ. Дүүжин тээвэр гээд одоо 60.2 сая евроогоор одоо тийм яг дүүжин тээвэр нь чимэл зүгээр бид нэр гадаад явчих юм аялал жуулчлалын тий дулаан орнтлихаас яг одоо нийтийн тээврийн хэрэгслэр тэгж ажиллаж чадах юм уугүй юу гэдэг. Ингээд төсвийг ямар ч үр ашиггүй зарцуулаад байгаа. Тэгэхээр энэ үр ашиггүй зарцуулалтаа болоод ахмадуудын тэтгэврээ нэмэх энэ их үсрэгл бид нар олох хэвээр байна. Хамаагүй энд бол заавал ус төржөөд байхгүй бүгдээрээ сууж байгаа. За яах вэ? Үнэхээр энэ хүмүүс амьдрал нь одоо хөрөлцөхгүй байна. Энэ тэтгэврийг нэмье. За ямар их үсрээс олох уу яах вэ гэдэг ярилцаж энийг шийдэх хэрэгтэй. Гэхдээ тэгэл аа за мөнгө байхгүй юу. За гэд ингээд бас хэлээд ич бас болохгүй юм л та. Төсвийн зарлага ийм өндөр байгаа үед мөнгөний бодлогоор хязгаарлах боломж бас харагдаж байна. Ерхөөний мөнгөний бодлогын төслийг бол бас хилцэж байгаа шүү дээ. Мөнгөний бодлогын мөнгө төсвийн мөнгөний бодлогын уялдаа холбоо гарч ирж байна үн дээр. Тэгэхээр мөнгөний бодлого төсөвтөө өөрөө маш сайн уялдах хэрэгтэй. Гэтэл ер нь ингээд ямар ч уялдаагүй одоо ер нь мөнгөний бодлогод бол орж ирж байгаа. Өргөн барьж байгаа цаг хугацаанд ч гэсэн тийм их зөрүүтэй орж ирээ. Бид нар гээнийг одоо хамт хэлцээ гэд хоршлуулаад одоо хамт хэлцээ явж байгаа. Тэгэхээр өнөөдөр мөнгөний бодлого дээр хамгийн миний сэтгэл зовж байгаа асуудал бол өнөөдөр нэгдүгээр ханшийн асуудал. Тэ мэ? Сүүлийн одоо 4 жил 40% өссөн байна ш. Тэгээ өчигдөр би бас зөндөө Facebook, Twitter-ээр харсан. Бид нарын одоо авж байгаа цалин тэтгэврийг нөгөө шууд долларын хань тухайн үеийн долларын хашаанаас бидний авж байгаа цалин мөнгө бол бүгд ингээ буурж байгаа тэтгэр тэтгэмжүүд бол бүгд буурж байгаа. Тэгэхээр энэ өөрөө их хүмүүсийн амьдралд орооч юм л маш их. Дээрэс нь бүх юм ингээд ковидтай уяад идэг. Тэгэхээр зөв бид нар одоо сөрөгчний үед ингээд яг нэг бүрчлээ ингээд анализ хийгээд үзэхээр ковидын үед бол ханшныг 4% өмсөн байдаг. Тэгээд бусад 36% нь бол ковидгүйийн үед ханшаа ингээд барь чадаагүй. Бага. Нэгдүгээрт энэ өөрөө маш аюултай. Одоо бидний л кармаруу 40% л хорогдоод байна л гэсэн үг шүү дээ. Айл өрхийн одоо орлогоор ярил. За хоёр дахь одоо хүнд асуудал бол банкуд дээр нөгөө найдваргүй зэн маш хүнд хэмжээнд очсон байгаа. Тэгэхээр энийг бол одоо бидний яралтай шийдэхгүй л нөгөө дахиад нөгөө зээл авах хүмүүс чинь зээл алдахгүй л гэсэн. А дээрэс нь нийт одоо зах зээл дээр эргэлдэж байгаа одоо 10 орчим их нэгний 50% та тэнцэх мөнгөийг шууд ингээ үн цаас болгоод тэгээ банкуд бол өөрсдөө мэдээж найдвартай гэдгээрээ ингээд үн цаас болгоод ингээд төбөнгөө тадгалчаар хүүгээ аваас ухаар нөгөө зах зээлд зээл хэлбэрээр гарах мөнгө хомсдолд орчиж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ ковидоос гарах юм чил ерөөсөө баг хөтэй зээл аваад бүгд одоо нөгөө аж ахуйгаа хөгжүүлэл ажлын байраа хадгалаад ингээл одоо ингэж л бид нар нэлээд амь гарах хэвээр. Гэтэл миний бодлого дээр ийм юм хэд хэдэн ноцтой асуудал. За дээрэс нь би бас түрүү хэлсэн. Миний бодлого чинь одоо нэлээд зузаан юм байдаг. Тэн дээр хөдлөмөр эрхлэлтийн тэр хүснэгтийг харахад бол манад бол чил одоо ингээд буурсан байж байгаа. Тэгэхээр энэ өөрөө бас тийм их буруу үзүүлэлттэй. Тэгээд бид нар бас тэр АБ-ийн үед эдийн засгийн үнэлтийн үед
бүх хүнээ ажилтаа болгох одоо бодлого ирсэн байлээ. Гэртээ байгаа залуучууд байгаа шүү дээ. Одоо ажилгүй. Тэгэхээр нэг бүрчлэн одоо засгийн газраас нөхөлбөр гаргах уулзаад за одоо чи хамаагүй те одоо тэр уул уурхаад ажиллах сонирхолгүй байж болно. Үлдвэр чи яг юу хиймэл одоо чадхаар байна. Хамаагүй одоо залуучууд чинь зүрийн цахим одоо онлайн худалдаа тэгээд чи яг юу хиймэл болмоор байна гэж одоо хүмүүстээ уулзсан гэж багхгүй. Тэгээд уулзаад тэр хүмүүст нь тодорхой одоо зээлийн нөгөө дэмжлэгийн нөгөө гэр зарим хүмүүс бол гэрээсээ одоо ингэ ажиллаа явуулах. Ингиж одоо тэр ажилгүй бүх хүмүүсээ ажилтаа болгосон. Тэгжээж одоо энэ хямралаас хурдан гарсан гэсэн ийм зүйлүүд одоо. Тэгэхээр бид бол нэг бусад орнуудаасаа буруу тийшээд ингэ яваад байгаа. Нөгөө хүмүүс орлого нь буурахад зарлагаа багасчихад бид орлого нь буурахад зарлагаа нэмээд ийм одоо аюултай нөхцөл байдал одоо орж байна. Тэгээ ер нь бол хэдхэн жилийн өмнө Монгол улсын зарлагч өөрөө нэг 6-аас 7 их найд ингээд эргэлдчихсэн бол одоо бол бүр 14 метрөө ингээд эргэлдээд явчлаа. Тэгэхээр зарлаг бол хамгийн одоо миний өнөөдрийг хэлэх гэсэн зүйл бол зарлаг маш одоо өнөрчгүй, буруу, очих хөндө очихгүй, ажлын байр нэмэгдүүлэхгүй одоо ийм байна гэдэг нь онцлж хэлмээр. Ажлын байрыг тэгвэл яг өнөөдрийн нөхцөлд нэмэгдүүлэхийн тулд ямар арга хэмжээ авах вэ? За төсөвт бол одоо нөгөө нийгмийн татгалын шинжилгээний хөнгөлтийг тодорхой хугацаанд өргөжлүүлчих гэдэг юм уу те. Ийм асуудлыг оруулж өгсөн. Гэтэ энэ нэг хангалттай юу? Яг таны бодлоор төсөвт тусгаж өгөх байдал нь харах юм бол аж ахуйн нэгжүүдийг яаж дэмжих вэ? За тэгэхээр нийт одоо манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн ажлын байрны 85% жижиг дунд үйлдвэрлэлүүд одоо хариуцдаг юм байна. За мэдээж том аж ахуйн нэгжүүд бол том татвар төлдөг. А гэхдээ жижиг дунд үйлдвэрийг одоо бид нар чинь зарим жижиг аж ахуйн нэгжүүдийг бас тоохгүй орхих гэдэг чинь тэд нар бол зарим нь бол татвар бага төлдөг ч гэсэн ажлын байрны 85% энэ жижиг дунд үйлдвэрүүд хэрэгжэ. Тэгэхээр энэ жижиг дунд ажлын байр хадгалыг гэвэл эхлээд жижиг дунд үйлдвэрүүдэд дэмжих хэрэгтэй. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрт өнөөдөр хамгийн түрүү юу хэрэгтэй? Хөнгөлтөө зээл хэрэгтэй. Өнөөдөр BS төрөн мөнгөний бодлого дээр ярьлаа шүү дээ. Ингээд банкудаас зээл очихгүй болохоор нөгөөдөл чинь хувь хүн лө очдог, банк ус руу очдог, ломбард руу очдог. Тэгээ одоо өдрийн зээл рүү ордог. Тэгэхээр энэ өөрөө үр ашиггүй ажиллах, эргээ дампуурах ийм одоо нөхцөлд хүрч байгаа. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрт хөнгөлтөө зээлийн хүчих юм бол эдгээр өөрсдөө ингээд аюугаа аваад явчихдаг. За дээрэс нь одоо зөвхөн жишээлэхэд бараагаа борлуулах бас ийм зүйлдер бид нар бас нэлээд дэмжлэх тусалцаа хэрэгтэй гэдэг юм байлээ. Одоо жишээлэх сэлэнгэд маш их хэмжээний ногоо тарчлаа. Ирээд энэ хүмүүст одоо тийм борлуулах юм бодлогоор ялангуяа зам ковидын үеэр ажлын байр хадгалах үднээс бас энэ ажлын байрн дээр нь бас дэмжлэх тусалцаа үзүүлэх юм шаардлагатай байдаг. Тэгэхээр эргээд энэ хүмүүс төр зах зээлээ л алдахгүй байх юм чиглэлээр ер нь бол манай жижиг дунд үйлдвэрхэн чинь их юм гойдгүн шүү дээ. Өөрхий эсвэл хөнгөлтэй зээлэл гэж одоо ярьдаг. Тэгэл хөнгөлтэй зээл авчих юм бол өөрсдөө л одоо гаж амьдралаас болохгүй л явж байгаа. За нөгөө тийгээр бид бол энэ дээр ковидыг бол дандаа хасах гэж бас хараад хэрэггүй. Ковид бол өөрөө бид нар эдийн засгийг арай одоо өөр нүдээр харах. Тэ одоо энэ олон жилийн нэг юм нэг хэвийн харах зүйлээс бас арай өөр өнцгөөс харах бас юм боломжийг олгож байгаа. Бүх юмрыг одоо цахимжуул, хурал цуглаан. Тэгэхээр энэ их цахим хүмүүс зарим үед гэрээсээ ажиллаа явуулж байна. Гэтэл энэ их олон офис ингээл нэмэгдээлээд нэмэгдээлээд шаардлага байхгүй. Тэр хүндээ өөрхөн жижиг дунд үйлдвэрт нь хөнгөлтэй зээл өгөөл дараа төрөмж буцаагаар төлчихнэ. Энэ зүйлүүдээр бол өөрөөр хэлбэл бид нар энэ дижитал орчин руу, цахим орчин руу маш хурдан одоо шилжээ гээл одоо биднийг шахаад байна гэсэн. Нөгөө тэгөр ер нь бол Монголд энэ уул уурхай одоо гол орлогоос гадна аял жуулчлал Монгол улс төрчих маш их боломжтой. За ялангуяа дотоодын аял жуулчлал. Хүмүүс энэ олноороо нөгөө гадаадад явах болохоор яг дотооддол аял жуулчлал одоо хөгжин. Тэгэхээр энэ дотоодын аял жуулчлал дээр бүр төрөөс бодлого одоо боловсруулаад тэр аж ахуйн нэгжүүд нь одоо өстой нөгөө хөнгөлтөө зээлийн нөгөөд тий энэ дээр бол одоо улс нэлээд одоо бас сайхан бодлого явуулах шаардлагатай л гэж үзэж байна. Тэгэхээр ер нь аялал жуулчлалын салбраас одоо орж ирсэн нэг хүн одоо гаднаас бас орж ирэхэд 30 хүнийг одоо бас тэгжээх юм уу гэж би бас тэр сүүлийн тооцоо судалгаанд харсан. Тэгэхээр бид бол дотоодын аялал жуулчлал, гадаадын аялал жуулчлалаа хөгжүүлэх хэрэгтэй. Гэхдээ нэг олон музей барьж байна шүү дээ. Музей ч одоо Чингис хааны музей дотор тавихан байхгүй. Тэр Бэрхийн уурхай музейгээс чинь тэрний оронд харин яах хэрэгтэй.
энэ ноёлын асуудлуудаа дид бүтцээ энэ агаарын тээврийн асуудлуудаа шийдэх юм бол энэ бол хөгжих боломж байна. Одоо хүмүүс төвж штэ. Өө Монголд ч ковид гарсан ерөөс Монгол руу л аялье. Гэл одоо манай найзууд жишээ наадмаар ирэх гэсэн маш олон гадаад байдаг. Онгоц нь олдох, онгоцны билет нь олдохгүй. За тэр наадам үзэх гэж байгаа. Тэр стадионых нь юм нь олдохгүй нэ. Иймэрхүү зүйл байна. Тэгэхээр бид бол бас бидний боломж байна. Тэгэхээр ер нь одоо бид нарт бол бусад орн ч одоо Давос бол ганцхан тэр эдийн засгийн форумоор мөнгө олдох шиг бид нар ганцхан наадмаараа одоо бас мөнгө олдох болно шүү дээ. Монголчуудаа зориулсан, гадаадынхан зориулсан ингээд сайхан програм. Тэгэхээр одоо бүх юм бол ийм хэцүү биш. Хамгийн гол нь бид нар төсвийн зөв бодлоготой, мөнгөний зөв бодлоготой засгийн газар энэ ковидын үеэ зөв одоо бодоод хамсарлаад ажиллах хэрэгтэй. Тэгээд сөрөг хүчнийхээ үгийг дандаа зөвөр нэг сүмжилж ийн гэдгээр нь биш. Бас хамтарч ажиллаж олон чухал асуудлыг шийдэх хэрэгтэй байна. Одоо бас нэг хилцэж байгаа нэг анхаарал татаж байгаа асуудал энэ малын үлийн дотор байгаа шүү дээ. Анх удаагаа ингээд малын үлийн дотор авах гэдэг ярьж байна л да. Энэ ер нь таны хувьд бодлоор хэр боломжтой болоо? За нэг талаараа бас бэлчээрийн даац хэтэрж байгаа учраас малчид болгонд их дуртай хандж байгаа гэж хэлж байгаа хүмүүс байхад нөгөө талаасаа нийгмийн сэтгэл зүйн бас бэлэн болоог байгаа шүү дээ гэж шүмжлэх хүмүүс ч байна. Энэ ер нь хэр оновчтой шийдэл оновчтой хөвлөхгүй. Тэгэхээр би яг нэг өөрөө бас хөдөө орон нутгаас сонгодог болохоор зөв хөдөө орон нутгаас сонгогдсон гишүүдийнхээ санаа бодлыг ингээд сонсоход ихэнх нь бол ерөөсөө энэ бол зөвөл гэж байгаа зөв. Ягаад тэгэхээр одоо нөгөө бүх юм нөгөө үнгүү бахаар чи эргээд нөгөө бүх юм чинь зардал гарч байгаа. Тэрийг одоо сэргээх, бэлчээрээ сэргээх энэ бүх зүйл чинь төсөв хөрөнгө хүрэхгүй байгаа. Тэгэхээр энэ бол өөрөөсөө аймаг орон нутаг өөрөөсөө хэмжээгээ тодорхойлно. Нойлоос гэж заасан байгаа байхгүй юу? Тэр 1% ээж болно, 0.5% ээж болно тий. Тэгэхээр энийг хамгийн гол нь энэ татвар нь өөрөө орон нутгтаа шингээд орон нутг нь өөрөө татвараа тогтоогоод энүүгээрээ тэр бүх асуудлуудаа хутагныхаа асуудал тийм үү? Одоо малын хашаа хороо, бэлчээрийн даац, за тэр цөлжилт юу гэдэг энэ бүх асуудлаа одоо шийдэд явах нь зөвөө гэж одоо манай гишүүдлэн дийлэн тэгж ярьдаг. Төсвийн орлогын одоо дийлэн хэсгийг уул урхаа салбар дангаараа бүртүүлж байгаа. За гэтэл саяхан бас та судалж сонирхож харсан л юм хөдөлгөөний магни судалгаа гарсан байсан шүү дээ. Уул урхаан орлогоо бид хадгалгаад байна гэтэл яг үнэндээ бүгдээг нь зарцуулчихсан байжээ гэд. Энийг оновчтой шийдэх хөлбөр юу байна? Бид үүн дээр хариуцлага яаж нэмэгдүүлвэл зүгээр вэ? Яг үнэ маш гоё чухал асуулт. Ер нь бид ингээд олон жил энэ уул урхаан баялаг гэж яриад байгаа. Гэтэл Дэлхийн банк бүр судлаад гаргаад ирлээ шүү дээ. Монгол улс энэ зүйлийнхаа ердөө 1% л нэг хадгалж ийн үү гэдэг байна гэдэг чи өөрө бараг хадгалахгүй байна гэсэн. Уул урхаан мөчлөг ингээл орлого ихтэй үед бол бид нар чин уг нь бол хуультай шүү дээ тийм үү гэдэг үсэнгийн бол тогтворчлалтын санг эндээ ингээд хадгалаад орлого буурсан үед одоо ашиглах юм ерөөс хэрэгжихгүй байна. Бүгд л одоо төсөөрөө байна. За дээрэс нь бид нар нэг яаралтай энэ үндэсний баялагын сан баялагын тухай хуулиа одоо батлах хэрэгтэй. Яагаад гэхээр бусад орнууд яг ийм одоо манайх шиг уул урхаатай баялагтай орнууд бол яаж юм хэрэг өрсө баялагын сангаараа л энэ асуудлыг зөвцүүлж байна. Ерөнхийдөө баялагын сангаа бол нэг хоёр үндсэн хэсэгт хувааж байгаа. Нэг хэсэг нь бол ерөөсө мөддөө тэр мөнгөнд гар хүрэхгүй одоо тий олон 10 жилээр бүр ирээдүйдээ үлдээнгээд одоо өөр самтай менежмент хийдэг чихэд одоо Норвегийн сан ч юм уу ингээд ийм байгууллагуудтай одоо менежментээр та хадгалж байна. За нэг хэсгийг нь бол яг эргээд мөнгө олж ирэх салбар руу оруулаад жишээ нь төмөр зам тийм үү? Одоо төмөр зам оруулснараа одоо тухайн улс орны тэр уул урхаас орлох орлого эрс нэмэгдэх бол төмөр зам руугаа оруулаад тэндээс сарн орж ирж байгаа орлогоор эргээд яг саяны миний ярьж байгаа нөгөө тэтгэврийн зүрх эрүүл мэндийн салбар ч гэдэг юм ийм зүйл рүүгээ бол ингээд ашиглаад байгаа. Тэгэхээр бид нар энэ баялагын сангийн хуулиа одоо нэм хурдан батлаад тэгээд энэ явахгүй л тэгээд ирээдүйдээ юу ч үлдээхгүй л ингээл одоо төрийн өмчтө аж ахуйн нэгжүүдийн ашигт ажиллагааг сайжруулах тал дээр та ямар бодолтой байна? А төрийн өмчт компаниудаас болох орлогыг нэмэгдүүлэх нийт одоо актив одоо балансыг хараад үзэхээр түүнийхээ маш бага хувийг нь одоо төсөв төвлөрүүлж байна ч гэдэг ч юм уу те. Иймэрхүү асуудал гарч байна. Энэ дээр та ямар санал бодолтой байна? Тэгэхээр төрийн өмчт саяас улсын хурлын хэд хэдэн гишүүд одоо ярьсан чуулган дээр энэ юу гэхээр хамгийн их одоо үр зээлийг энэ төрийн өмчт компаниуд бол тавьж байна. Энэ бол одоо ямар ч одоо
юу гэдэг зөвтөх аргагүй ийм одоо маш олон аж ахуйн нэгжүүд байна гэсэн. Тэгэхээр энэ асуудал дээр бид одоо онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. За манай одоо Арслан намын бүлэг дээр ч гэсэн бид энэ дээр ажиллаж гаргаж байгаа. Ер нь энэ одоо баахан хэрэгтэй эргүү төрөөмжт компани гэж байгуулчихсан. За тэгээ тэрнийх нь зардал нь бүр одоо дийлдэх болсон. Ийм зүйл дээр бол бид бас ажиллаад эхэлсэн. За хоёр дахь асуудал бол хэдийгээр ашигтай ажилласан ч гэсэн үр ашиггүй одоо зарцуулдаг гэд сая одоо тэр нөх шилэн цагаан ус яриад л штэ тийм ээ одоо ингээд хичнээн төгөргөөрч гэнэ баха хэрэгтэй хэрэггүй юмнууд авчихсан. Тэр энэ зүгээр нэг хүмүүсийн шахааны тийм одоо байгууллагууд байна. Энийг бол таслан зогсоох хэвээр. Мэдээж одоо тэр байгуулгын одоо ашигыг нэмэгдүүлэхийн тулд одоо менежментийн янз бүрийн арга хэрэгэлсэн байхыг үгүйсэхгүй. Гэхдээ ямар ч шаардлагагүй одоо ийм зүйлүүд бол байгаа. Тэгэхээр энэ дээр бид бол ажиллах хэрэгтэй. Тэгээ ер нь бол зарим үед баг орлого дээр ажиллахаас илүү зарлага дээр маш сайн ажиллаж чадах юм бол одоо нилээд их зүйлийг бол хэмнэж болно. Тэгээд бүр 21 оны төсөв харахад бүр гомдмоор юм бол байна штэ. Тэгээд гол нь бас төсөв бол өөрөө тэгш хүртээмжтэй байдлыг бол олдсон байна. Жишээлбэл манай Баянгол дүүргийн иргэдэд одоо нэг хүнд оногдож байгаа төсөв нэг 90 мянга байж байгаа ч тийм. Гэтэл одоо өөр аймгийн одоо нэг хүнд 3.2 сая ч. Тэгэхээр ийм даргын төсөв байж болохгүй байхгүй. Даргын төсөв. Тэгэхээр мэдээж бид нар зарцуулах юмдаа бол зарцуулна. За үнэхээр тэр нь аялал жуулчлалаар ингээд эргээд мөнгө олох тийм үү хэмжээний байвал одоо бас болж байна. Тэгэд 2016 оны улсын их хурл шинэ улсын их бүрэлдэ бүрдээд нэг их 3% одоо зүйлийг төсвийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулсан. Энийг яаж би мэдэрсэн бэ гэхээр би одоо дүүрэгт байсан. Гэтэл их хэмжээнийх одоо мөнгийг би нийслэлд төвлөрүүлээд нийслэлэн дэше улсын төсөвт төвлөрүүлээд эргээ дахин хуваарлна гэсэн. Тэгэхээр заа яах вэ? Тэгэл бид нар чинь тухайн үед л одоо биелүүлж байгаа тийм үү? Хуйлаа биелүүлж байгаа. А гэтэл эргээд эн чинь буцаагаад ингээд шудрах бус хуваарлагдахаар одоо ер нь тэр төсвийн хуулийг өөрчлөх хэрэгтэй. Тэгээ би одоо яг энэ төсвийн хуулийн тэр залт дээр нь дахиж одоо нэмэлт өөрчлөлт өргөн барья л гэж бодож байгаа. Тэгэхээр төсөв дээр бол бас ажиллах шаардлагатай. Тэгэл ер нь одоо улсын төсөв гэдэг чинь айлын төсөвтэй л адилхан шүү дээ. Тэгэл одоо эмэгтэйчүүд бид нар бол орлого багтаа үед чинь бүхэл юм аа одоо хэмнэн тийм ээ зарцуулалтаа хянан аль болохоор л одоо тансаглахгүй байхыг бодно. Гэтэл одоо улсын төсөвний юм тансаг бас үүж болохгүй л дээ. Бидний урилгыг хүлээ авч цаа гарга ирж ярилцсан танд маш баярлалаа. За.